хүний амьдралын 3-ны 2 хугацаа гэр бүлийн орчинд өнгөрдөг. Гэр бүл нийгмийн өмнө асар том өвөрөг хүлээсэн ийм бичил орчин. Тэр улс үндэсний хойч хүй тэнд мэндэлж иргэний төлөвшөл болдог гол орчин бол гэр бүл. Гэр бүл хувийн асуудал огт биш. Гэр бүлд болж байгаа асуудал нийгэмд шууд хамааралтай байдаг гэдгийг бид нэгдүгээр бодох ёстой юм а гэдгийг зориуд хэлээ. Хамаг гол юм хаанаас үүсдэггүй хоёулал уурлснаас зэрэг уурлал тэгээл нөгөө хяналтай алдаад нөгөө харилцааныхан тэр сайхан нарийн нандин юм одоо огоорснаас болоод тэр гэр бүлд үл ойлголцол янз бүрийн зүйлүүд ядан гэр бүл судлаач Эрдэнэтэн Дэйлэ Карнегийн гэр бүлийн харилцааны 7 дүрм гэж байдгийн хамгийн нэгдүгээрт нь мэтийн үгэлж бай гэл. Энийг ингээ хэлэхээр манайхан чинь эмэгтэй хүн зориулсан юм байна гэж бодоод. Үгэлдэг эрэгтэй хүн зөндөө байх шүү дээ. Ерөөсө гэр бүлийн харилцаанд тэр үглэх, зэмлэх хоёр болвол эхлээл гэр бүлийн харилцааг эвгүүдүүлж байгаа анхны суур гэж ингэж үздэг. Тань нөхрөө чин сэтгэлээс хайрл. Чин сэтгэлээс тэр хүнд тусалж үйлчилж бай. Хан нөхрийнхэн сайн талыг маш сайн мэддэг бай. Баян энийн магтаж, сайшааж, сануулж ингэж бай гэсэн өвлгийн амьдралын тухай мэдлэгэн дээшлүүлээ гэж. Энэ бас гэр бүлийн харилцааны чухал зүйл байна. Ингээд бодохоор гэр бүлийн харилцааны үндсэн бол хэдэн зүйл чинь энэ дотор орж байгаа юм байна. Яг өнөөдөр Монголд үнэхээр гэр бүлийн хүчирхийлэл ийм асуудал бол одоо нийгмийн гарал татсан том асуудал болж байна. Үнэхээр энэ сэтгэл зовхгүй ээж аав, нөхөр хань, эхнэр өсгөө хүн гэж алах. Яаж энийг одоо бид бүгдээр энэ хүчирхийллийг багсгаж, харилцан ойлголцож, аз жаргалтай гэр бүл бий болох вэ гэдэг талаар мэдлэгээ, хандлагаа, ёс зүйгээ, нүүдэлчний соёлын дэвшил туламжил энэ бүхнээс суралцах ийм шаардлага байна л гэж би зориуд одоо тэмдэглэж хэлье гэж бодож байна. Тэрнээс хэн нэгэн хүн миний эрхээ бий л өөрийнхөөрөө байна гэх юм бол ерөөсөө энэ асуудыг бол шийдэж чадахгүй. Цов жуурл цогтой инеж вэ гэдэг чинь ерөөсөө асар том алтан дүрэн байхгүй. Хоёлоо уурлаад тэгэл чи нодин тэгсэн, уржин тэгсэн, авчин тэгсэн, эдчин тэгсэн гэл ингээд бүх амьдрсан түүхээ бүгдийг ингээд сөгчдөг. Тэгэхээр нөгөө тархинд унтаа байсан нөгөө төвнүүд чинь бүгдээрээ сэрээд тэгээд нөгөө гомдол санал бүх юм нь одоо салдгүй болчих. Олон сэтгэл зүйчд ярьдаг юм. Дарагдаа загнуулчихад гэртэ очиад хүүхд өрийнх нь дууг сонсоод таныхан хайранд нялгархаар тэр бүх стресс арилцдаг гинэ. А эхнэртэйгээ муудалцчихад ажилд ирэхээр нөгөө юм ерөөс арилддаг өгч. Ерөөсөө гэр бүлийн харилцаа гэдэг бол хамгийн чухал өгөөд нандин бас хамгийн эмзэг ийм харилцаа байдаг. Хүчирхийллийн ямар ч хэлбэр гүйгээр нэг нэгэнд аз жаргал өгч тэр аав ээж хоёрын аз жаргалтай харилцааны дотор дараачийн монгол хүн тийм хүн бол төлөвшөх орчин бүрдүүлж байх л өнөөгийн монголын хүмүүрийн эрхэм үүргээ гэдгийг л үүнд тэмдэглэж хэлье.